За ингээд сайхан хуцваа идсэн байгаа. Тэгээд энэ хуцвааны амт бол зүгээр ванили өгөрцөйтэй. Та нар хоол идэхдээ эхлээд ийм ногоон өнгөтэй эслэгээ идэж байгаарай. За тэгвэл ходоод ч хоол хүлээж авахд бэлэн болоод хоолоо сайн боловсруулдаг гэсэн үг. Эслэгээ төрүүлж идэх нь хамгийн чухал шүү. За тэг нэг ийм үг утасныхаа нөтөн дээр тэмдэглэсэн байсан. Нөтөө ухаж агаад энэ үгийг олоод тэгээд ингээд бичиж стори хийсэн байна. За энэ үг бол ер нь үнэ үг шүү гэж. За тэгээд улаан толгой явсан. Улаан толгойн хиймэл нуур нэг ийм их үү байна. Гисцэн дулаараа цагаагаар сайхан болцсон байна. Тэг улаан толгой явчаад ирсэн байгаа. Улаан толгой орж үзээгүй гэж бараг байхгүй байлгүй дээ. Энэ нуур л очиж үзээгүй гэж бараг л байхгүй баг. За тэгээд энэ 9 эрдний хажуугаар Тесерогийн артлын юу илээ дэлгэрэх хилүүнийг буудлын нэг давхар тийм урсдаг халуун тоогоо байд юм бэлээ. Тэгээ энэ хуучин чимэгдэв дотор байсан урсдаг халуун тоогоо ингээд тийш нүүгод орсон гэсэн. За би тэгээд халтуур хийсэн. 50,000 төгрөгийн халтуур хийсэн. Тэгээд халтуур хийсэн мөнгөтэй болсон хүн байна да. Урсдаг халуун тоогоо эмнээ хажуугаар санамсаргүй явж байгаад орсон. Түүнээс л ингэ зорж очиагүй. Тэгээд эднэрийг авсан чинь миний тооцоо би болохоор халуун ногоотой шүл аваад тэгээд нэг юм шорн 1000 төгрөг гэдэг юм бэлээ. Тэгээ би шүл аваад мах аваад махан 4000 шүлэн 4000 тэгээд нэг шор 1000 гэд минийх чинь би нэг ундаа авсан. Тэгээд миний тооцоо нийт 13 боллоо 14 болсон. За тэгээ ингээд сайхан идж өгөндөө одоо үнэхээр гоё амттай юм билээ. Иш хахад орноо. Тэгээ нэг амар тэнэгэн байсан. Энэ халуун ногоотой шүлнийх нь ёроолт нь бүр амар хил дээр өгнүүлсэн чинжүүнүүд байт юм билээ. Тэрийг нь би ерөөсөө мэдэхгүй дуустал нэгдэг баатар болоо ёроолтнысэн шүлийг шавхаж уугаад нэг юм аманд орохоор нь зайжилсан чинь хилмэл хорсоод бараг нэг цаг хил даригунж явсан. Яаж ч хүүтэн суугаад ерөөсөө арилахгүй зовсон. Тэгэхээр та нар ийшээ ороод энэ шүлийг уух юм бол ёроолт нь байгаа чинжүүгийг идэж болохгүй шүү. За ингээ одоо хэрхэн идэхийг харцгаая. Энэ шүлийг хараач те эдмээр санагдахгүй байна гэж юу, санагдахгүй биш байна гэж юу гэдэг лээ. Эдмээр санагдахгүй байхын аргагүй. Үнэхээр гоё амттай шүл. Ийшээ та нар заавал ороорой. За тэгээд меню нь энд байна. Шүлүүд нь ер нь ингээд 4000 цаг. Ингээ банш байсан юм билээ. Би энийг нь мэдээгүй. За тэгээд ингээд уулан дээрээс эрдэнтийг төлөвлөж нэг өдөр өнгөрлөө гэж.